Дараагийн мэдээг танилцуулъя. Перу улсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Пискарад 14 жилийн ялыг оноосон байна. За түүний одоо ял авахулсан гол шалтгаан нь бусдаас авилга хэл ахуул авсан гэдэг нь нотлогдсон учраас прокуроруудын зүгээс түүнд энэ ялыг оноох юм шийдвэрийг гаргаж одоо шүүхийн шийдвэр гарч байгаа юм байна. За Перу улсын шүүх 5 гарагт энэ шийдвэрээ танилцуулсан. За ерөнхийлөгч асан Мартин Пискараг орон нутгийн захирагчаар ажиллаж байхдаа ахуул явсан хэрэгт бол буруутгаж байгаа. За мэдээж хэрэг бол ял сонссон ерөнхийлөгчөөр ажиллаж байсан ерөнхийлөгч асны хувьд бол өөр тулгсан ялыг өгөөсгөж байгаа. За тэрээр Перугийн шоронд хоригдож байгаа хамгийн одоо сүүлийн ерөнхийлөгч болж байгаа юм байна. За сүүлийн үед бол Перугийн ерөнхийлөгчдөртэй холбоотой за тэдний гэмт үйлдэлийг бол шалгаж за мөн шоронд одоо хорих ийм зүйл бол ихээхэн болж байгаа. За энэ бол Перугийн улс төр бол одоо авилга хэл ахуулаас ангид биш байгааг бол харуулж байгаа. За тухайлах юм бол ерөнхийлөгч асан Педро Кастела за мөн Олеонте Хумула, Алехандро Толедо нар бол одоогоор Лима хотын хуучин одоо удирдагч нарыг хордог тусгай шоронд хоригдож байгаа юм байна. За харин 62 настай Мартин Пискарагийн хувьд 2011-ээс 14 онд Мокуке нэртэй мужийн захирагчаар ажиллаж байхдаа барилгын компаниудаас хэл ахуул авсан юм байна. За прокурор түүнийг олон нийтийн одоо төрийн ажлыг гүйцэтгэх гэрээ байгуулсан за компаниудтай. За ингээд компаниудад бол давуу эрх олгосныхон төлөө 640 мянга орчим $10 одоо хахуул авсан байх магадaltaй гэж үзэн энэхүү ялыг оноож байгаа. За 2019-с 20 оны хооронд тэрээр ерөнхийлөгчөөр ажиллаж байх үедээ хамгийн сонирхолтой нь өөрөө авилгалтай тэмцэх ажлыг өрнүүлж гол толгойлж байсан хүн тэгсэн хатлаа бол өмнөх албан тушаалд ажиллаж байхдаа авилгалын хэрэг одоо үйлдэж байсан энэхүү харагдаж байгаа юм. За Вискара өөрийн ялыг бол конгрессийг хяндаг баруун жигрийн улс төрийн бүлэглүүдийг эсэргүүцснийхэн хариу болгож өөрт нь ийм ял оноолоо гэж мэдгдсэн. За тэдний дунд талигач ерөнхийлөгч асан Альберто Фужиморигийн нөлөө бол байгаа. За тийм учраас Вискара Өмнөд Америкийн энэ одоо улсыг удирдах байхдаа эдгээр бүлгүүдтэй бол сөрөглөлтөнд орсон эцэстээ бол конгрессийг тараасан за энэ үйлдэлээс нь болж түүнийг шийтгэж байгаа. За энэ шийтгэл бол шударгаас биш харин өшөө авалт. Гэхдээ намайг буулгаж чадахгүй гэж тэрээр нийгмийн сүлжээний хэрэгсэлд мэдгдсэн байна. Вискарагийн хувьд шоронд хорихын ял нь тулгагдж байгаа өндөр албан тушаалд ажиллахыг нь мөн 9 жилээр хориглож байгаа юм байна. За уг шийдвэрийг тэрээр давуу залтна гэдгээ мэдэгдэж байна.